За өнөөдөр фейсбүүкээр сонирсах юу вэ? Зайлын чи юу гэнэ? Дэлхийн татгалчийг эсэргүүцэж пуужин шиг хөөрч чаддаг хүн Баян Омар аймагт илэрлээ. Арслангийн архира цэгийм байна. Энд чи манай хүн. Минийхөө энэ аавынхын нутгийг тараад хүн пуужин шиг нисэж байна. Ээ, тэгэхгүй яасан сайхан бэлгшээлтэй манай аймаг чи. Али энийг шэйрлэж байна. Найзуудаа харуулна шамаа хий. Юу гэнэ? За, корона, за энэ бол түнэн хуучирсан мэдээлэл нь өө. Корона бол одоо бол юу? Сар дэлхийг 12 сарын 12-нд мөрөж дэлхийн сүрэх талаарх мэдээллийг эрдэмтэд үнэн болохыг батллаа. Судлал цаг юм ээ. Чот коронавирус үнэх юм. Төмс сайн идэх нь коронавирус тусах магадлалыг 79% бууруулдаг болохыг эрдэмтэд тогтоожээ. Жин Justin Bieber өнгөрөгч баасан гаргийн шүн 3 цагийн орчим өөрийн гэртээ зүрхний шигтэй сэр нас барч ихсэн шít. Хүү яна юу гэсэн юм бэ? Хүү Justin Bieber нас барсан биз дээ. Хүү нэр арайчтэй. Арайчтэй цагаан мэн гинөө. Гү энэ нэр арайчтэй. Гү очиж очиж манай Justin Bieber. Юуий. Дорнд аймагт дөнгөж төрсөн нэрээ ээж эмч нартайгаа ярилцаж хөвлөлийн дотор 10 сар байх ямар байсан тухайхан хуваалцчихье. Чинжиалцгийг юм ээ. Хин одоо ийм балаа юм бишэд сууж идэг байна. Бидний амтрахын идэх туртаа Барбарис чихрээр хүндэрдэг муур 2 жилийн хугацаанд нийт 36 кг гар чихэр гаргачихье. Гэхдээ тэгэд их хүмүүс энэнд нь итгээд шеэрлээд бүр комент бичиж тахын. Чи тэг юу ээ? Юу би инфо гинү? Сайтууд. Бүх төрлийн мэдээллийн сайт биш тийм ч. Хүн сургалт, шоп, надад дор, зар, подкаст хүртэл байна. Лавлах, хоол хөргөлт, зурхаа. Хөөх, зурхаа нь бүр дорны зурхаа, өрний зурхаа, зүудний тайлталтайгаа. Ямар амар юм бэ? Байгуулгын мэдээ, шага мэрэг, валютын ханш. Караоке, цаг агаар, үзүр агаарын чанар, өргөдөл гомдол, дуудлагын жолооч, такси, радио, бүр телевизийн хөтөлбөр үртэл байна гэж. Чи ямар амар юм бэ? Ингээл баталгаатай мэдээллийг нэг дороос авчихны. Юм хөгчлөө гэж.